Энэ онцгой өвчтөн болоод гэж энэ эсвэл тэнд заавал хүн байх ёстой юм уу? А энэ өөр юм сонсохгүй байхгүй хамаа гол нь. А энэ аппарат нэг юм байгаа. Сонсохгүй болоод ажилт нь хамаатан гэр бүлээр хэлж Тэргүүн авахгүй. Амраа хин өндөрт шалсан. Багшаа би тэргүүн авна. Хариу үйд нь багшид амраагийн хэлчихсэн. Тэгтэй ч чам бондол авсан. Цаахгүй. Тэр энэ сити дээр нь тамаг байна гэх юм. Нэг камер. Энэ сайн байх юм дий. Рентген холоогүй л сонирхдаг шүү дээ. Олон хүн үсэн үлдэг нэг хоёр жилдээ л өдөр түрүү хэчнээн өчнө яг болчихсон байна. Жан зэнц. Ер нь 10 дахь тул. Тэг. Хивээд үү. Байхгүй шүү дээ. Байхгүй. Яа гэдэг юм бол энэ баг. Тэр хүн юм асуугаад байна. Тэг. Хамаг шүү дээ. Би гэхдээ ер нь өдөрч байгаагүй. Яг юу дээр юм бэ? Одоо энэ нэг юм сүлжин болгооны компьютер нэг болсон байгаа нэг ямар таарахтай хими болчих. Тийм сүлжин хими хайц гэх юм. Хими таар гэдэг нэг хими таар гэж юм уу? Таар гэж таар. Тэр нь одоо энэ юу хаалга хэрэглэлтэн дээр яг зөвхөн толгой тааруулдаг нэг юм байх юм шиг. Тэр нь нэгдэрсэн байна. Би одоо толгой маань болохгүй юм шиг. Таш ахравч. Яш чи. Таш ирч. Аа, доор тийг яхаар багтсан. Өөрч. Нэр сая явчихсан. Чи чамд ч ер үгүй юу? Тэ машин хатгаар өччихсөн. Тэр бас түрүүлж өгсөн. Тодсогч үлсээ шахтаа ингээд одоо яваад өөр нэг үйл ажиллагаа үзэх гэж байгаа байхгүй юу? Тэр заавал нэг 10-аас Тэгэхээр бүрэн одоо энэ одоо энэ зүгээр орсон тодсож үзэж Тэр тэр хүнд хэлэхгүй бол тэр хүн гайхаад ашгүй. Яагаад хүлээгээд байна? Ямар их юм ямар их юм болчих юм биш үү гэж одоо бүр байлаа гэдэг бүр л үгээс л хараа. Үгүй ээ чи ингэж үгүйс энэ зүрхээрээ ороод бактерийн судсаар ороод ингээ бүх биелүүгээ тавчих болохгүй тэр бүөр үгийн өдрийн мэдэрдэг үгийн танаад доор ирэхдээ энэ нь болохоор вэний судсаараа тавчих болохгүй хиний болохоор бактерийн судсаараа тавчих энэ нь болохоор вэний судсаар одоо энэ секунд дуусна гэж дараа зураг авахаар дилей фаз гэдэг юм байна Тэгээд дилегнэсээ зүрх мөрхнэсээ бүгднийс нэг гараад зөвхөн бөөрнөөс орж ирдэг хэрэгтэй. Энэ нь болохоор бөөрний шингээлт мөнгөлтийг авдаг хэрэгтэй. Одоо энэ шүү дээ. Тэгэхээр энэ нэгдлийн энэ баруун талынх нь бөөр нь ямных муу ажиллаж байгаа гэсэн үг юм. Энэ зүрх мөрхнөөс ажиллаж байгаа гэж. Тодцогч үйлсэн ингээд шингээд байна. Тэгэхээр энэ тодцогч үйлсэн бүх биеэр орно гэж зүгштэй. Тэгээд одоо яг нөгөө нэг илэгч юм авлаа гэж бодоод яаж тэр юм үсгэн. Аа. Одоо нөгөө тодцогч үйлс бүх биеэр нь орцсон маш тийм. Тэгэхээр яг тэр илэгчний үсгэн гэхээр яаж үздэг. Одоо нэг илэгчнийг аваад яг тэрнийх нь үйл ажиллагааг үзлээ. Яг илэг билгээр юу?
Илгээ явна гэх юм бол яг түрүүний ах би нэг нэг орчин татаадсан шүү дээ. Тэгээ тэрийг зөвхөн илгэн дээрээ байрлуулаад тэгээл авна шүү. Аа. Тэгээл болчих. Тэгээл хавруулаад өгчтэй юм дээ. Гэсэн юм чинь. Тэр яг энэ процесс явж байгаа үед тэр наадлын ор хөдлөж байгаа юу одоо? Хөдлөж байгаа. Одоо хөдлөж байна. Тэгээд зураг авах үедээ хөдлөлт багтдаг. Баг шарахгүй үстэй. Зураг авах үедээ л одоо яг энэ чинь гээд ажиллахгүй байгаа байхгүй юу? Аа. Яг энэ одоо зураг авахад үгүй юм эргэлдээд ажиллаад тахна. Тэтэл туяа цэцсэн шүү дээ. Тэнд туяа цэцэж байгаа гэдэг нь юу? Зураг гаргах байхгүй юу?